Сэмбэцхан уу? Энэ удаад Microsoft Office Word дээр үүсгэсэн хүснэгтийн нүднүүдийг нэгэн жигт том жижигтэй хэрхэн болох, мөн хүссэн хэмжээнд том жижиг болох талаар заах болно. Та IT зэгийн мэдээ нэгдээд шинэ мэдээллийг цаг алдахгүй хүлээж аваарай. Эхлээд жишээ болгоод дараах хүснэгтийг үүсгэсэн байгаа. За, энэ хүснэгтийн нүд нь болохоор жоохон анзаарах юм бол жоохон том жижиг байгаа. За, нэг нь болохоор нэгэн жигт хэрхэн болох талаар эхлээд заая. Тэгээ би сонгоцсон байхад гаргадаг layout menu руу орно. За, энэ чинь нь болохоор distribute гэсэн хоёр сонголтууд байгаа. За, энэ нь болохоор яг нэгэн жигт тухайн сонгосон нүднүүдийг яг нэгэн жигт том жижигт оруулдаг ийм функцууд байгаа. За, мөн өөрийн хүссэн хэмжээсээр хүснэгтийн өргөн болон өндрийг нь болохоор өөрчилж болдог. За, энэ нь болохоор тухайн нүднээ дарж агаад яг мөрнийхэн шугам дээр авчингууд өөрийн хүснээ шүүх боломжтой. За, энийг янз янзаар өөрчилчихэд гурван нүдийг сонгоод жигт хэмжээсэнд оруулсан бол яг энэ сонгосон 3 нүднээс нэг жигт хэмжээсэнд ордог. Харин бүгднийг сонгочоод нэг жигт хэмжээсэнд оруулсаад авах юм бол сонгосон бүх нүднээс нэг жигт хэмжээсэнд ордог. Ийм функц байгаа. Өөрөөр хэлбэл нүдүүдэл яг адилхан хэмжээсэнд хуваагдахаар сонгож болно гэсэн үг. За, мөн адилхан өндрийг нь бас тэгж өөрчлөх боломжтой. Гурван сонгосон нүднийхөө өндрийг өөрчлөх бас боломжтой гэсэн үг. За, одоо харин өөрөөр хүснээр жишээ өгвөл бүгдлээ оруулж хагаад жишээ олгож харуулъя. За, мөн гүстгтийн том жижиг болгоо энэ авт фитер бас тохиолдох боломжтой. За, энэ болохоор тухайн нүдэнд оруулсан байгаа бүгдлийн хэмжээсээр том жижиг нь өөрчлөгддөг гэм тохиолдол байгаа. Өөрт байх юм бол өөрт болоод, богинохан байх юм бол онтон баха тоорсон хэмжээсээр мөртөсөн шиг таамагтай тохиргоо. За, энэ дараагийн авт нь болоход хуучныхын өргөнд нь тааруулаад тухайн өвдлийнхэн утаснаас хамаарал өргөнийг нь тааруулж өгдөг юм байна. За, мөн өндөр болон өргөнийг нь тоогоор шууд гараас өгсөн тоогоор өөрчлөх боломжтой. Энэ хэсэгт үүдэг өндрийг нь хэд болох уу, өргөнийг нь хэд болох гэсэн хэсэгтэр өөрхийн хүссэн том оруулж ирэх юм бол яг тэрнийхэн дагуу хүснэгтийн хэмжээс нь өөрчлөгдөж байна гэсэн үг. Таны өөрчлөгчөнд хүссэн тоогоо оруулж өгснөөр хүснэгтийн нүднүүдийн хэмжээнд өөрчлөгдөж байна гэсэн үг. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд манай бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Манай IT segment-ийн мэдээд шинэ мэдээллийг цаг алдахгүй хүлээж аваарай. Танд ямар нэгэн асуух зүйл гарвал бидэнд хандаарай.